Виэд таны нүдний ирээдүйг хамгаална. Та өдөрт хэдэн цагийг дэлгэцийн өмнө өнгөрүүлдэг вэ? Бидний өдөр тутмын амьдралын салшгүй хэсэг болсон ухаалаг төхөөрөмжүүдээс ялгарч буй өндөр энерги бүхий хөх гэрэл нь таны нүдийг аажмаар гэмтээж байдаг гэдгийг та мэдэх үү? Хөх гэрлийн хор хөнөөлөөс анхааруулж байна. Энгийн мэт боловч хуримтлагцсаар нүдний эрүүл мэндэд дараах аюулуудыг авчирна. Нүд хуурайшилт, ядрал нулимс асгарах, улайх бүрэлдсэн, бүдэг хараа нойргүйдэл, биоритмийн алдагдал, тархи ядрах, төвлөрөл буурах торлог бүрхөвчийн шар толбоны эмгэг болор, цайх хүндэрсэн тохиолдолд хараагүй болох аюултай. Виэд иш И ил судалгаанд суурилсан шинэ үеийн хамгаалалт Виэд бол зөвхөн энгийн загварын шил биш. Энэ бол таны нүдний эрүүл мэндийг хамгаалах зориулалттай ухаалаг шийдэл юм. Таван онцгой технологи таны төлөө поликарбонат линз 415 455 ном хортой хөх гэрлийг блоклож 455 500 ом ашигтай хөх гэрлийг нэвтрүүлдэг ухаалаг шүүлтүүртэй. Хараа тод хамгаалалт өндөр сөрөг ион технологи нүдний орчмын сөрөг ионы орчныг нэмэгдүүлж мэдрэлийн эсийг тэжээж ядаргааг тайлна. Гүн амралттай хараа мэдрэмж. Давхар хамгаалалтын бүрхүүл хурууны хээ, тос, усны толбо тогтхоос сэргийлнэ, гэрлийн дамжуулалтыг сайжруулж, жинхэнэ тод хараа өгөн цэвэр, тунгалаг мэдрэмж өдөр бүр. Эргономик загвар хөнгөн, бат бөх хүрээ, бүх төрлийн нүүрэнд тохиромжтой, тав тухтай таны харагдах байдал, тав тух нэг дор. Хуурамчаас сэргийлэх шошго ба баталгаажуулалт олон улсын итгэмжлэгдсэн лабораториудын баталгаатай C, ISO зэрэг олон улсын гэрчилгээтэй чанар, аюулгүй байдал баталгаатай. ВЭД-ийг сонгох гурван гол шалтгаан шинжлэх ухааны үндэслэлтэй технологи, нүд хамгаалалт загвар хосолсон шийдэл, олон улсын гэрчилгээтэй баталгаат чанар. ВЭД эрүүл нүдний баталгаа, судалгаа, туршилтаар батлагдсан. Хэрэглэгчдийн 92% нь нүдний ядрал буурсан гэж хариулсан дэлхий даяар сая сая хэрэглэгчдийн итгэлийг хүлээсэн шил. ВЭД эрүүл мэндийг эрхэмлэгч брендийн нүдний шилээ доорх утсаар холбогдон захиалаарай 92 тэг 2 28 98 89 21 28 98 үн 192 500 төгрөг та нүдэндээ хайртай юу? Тэгвэл одооноос эхэл ВЭД-ийг сонго. Таны нүдний эрүүл мэнд таны ирээдүй.